сайн бацхан уу? Гэр гэрлөөгөө ирж явна уу? Ажлаа тараал. Энэ нэг юм би их гайхаад идэв. Европт одоо чинь одоо гайгүй ажил хийдэг, гайгүй зэндааны хүмүүс. А тэдний хувьцлалд одоо хэрэгжилж байгаа зүйл нь болохоор зөвхөн нэг тийм жирийн нэг юм үнэтэй тийм юм хэрэглэхгүй. Тэгээд зөвхөн нэг жирийн нэг хямдхан машин, хямдхан ут, зөвхөн нэг жирийн дэлгүүрийн хувц санаар хүмсэн. Тэр нэг надад их гой санагдтыг. Нөө бие тоосон зан чанар байхгүй. Тэгээд би нэг одоо миний ажиллаж байгаа газрын эзэн их ах төр хүн хүүхдүүд их зөв хүмүүжүүлд юм билэ. Яагаад вэ гэхээр ачаад л ихтэй үед мөйд юм уу? Зарим нэг үед хүүхдүүд нэрэд ажиллана. Тэгээ цалиа авна. Тэгээ ямар нэгэн том баян хүний хүүхэд гэсэн ойлголт байхгүй. Ерөөсөө л яг л босд хүмүүстэй адилхан ажил хийгээл, загнуулаад, цалингаа аваад ямар сандаа л манай эзэн чирээр хоолмол идэхтэй тооцоогоо заавал хийж байгаа ерөөсөө. Аа би нэг эзэн гээл үнгүй хоол аваад идэтэй гэсэн тийм ойлголт байхгүй. Дан ганц жин дэш миний өмнө ажиллажсэн маш олон газрын эздүүд ер нь бол тиймэрхүү харагдчихсан. Тэр нэг сайхан санагдсан надад. Нөхөө болохоор нэг хүмүүс ч нэг би баян цэцэглэн гэхээр нэг тийм дээрлэхүү ч юм уу те. Бусдыг үнэл хөндлөсөн. А Европод болохоор яг тиймэрхүү юм нэг харагддггүй яа. Яг нэг ганц нэг байдаг л та. Тэгтээ ер нь дийлэн их нэг их гой харагддаг. Яг юу нэг л нэг бие тоосон юм байхгүй зүгээр л жирээ. Одоо ч нэг 3-4 ресторант тийм баян баян нөхдүүд ч гэтэлгүй нэг жирийн нэг машин унаал. Зүгээр нэг жирийн утас бариал. Зүгээр нэг энгийн хувцлаал. Тэгэд бүгднтэй нэг сайхан харьцаал ерөөсөө тий. Надад их тэр нэг таалагдсан Европоодас авах юм гэх юм бол ерөөсөө тий. А тэгэад гудамж модамжинд одоо яа тий ам зөрөх муудалцах үед Европод бол ер нь бол жоохон зайгаа барина. Уучлаарай гэл. Ерөөсөө өөрийнх нь буруу байсан ч гэсэн уучлаарай гэл. Ер нь бол дийлийн их яг ганц нэг нь бол хэцүү нөхдүүд бол байгаа. Тэр нь их надад их гой санагдтыг. Тэгээ нэг зам тээвэр, Европын зам тээвэр гэх юм бол бас их гоё штэ. Нөгөө хурд мурдны камер хэтрүүлээд байхгүй. Тий. Хаяа нэг ягун зарцагч нар улаан гэрлэр гарна. Тэгтэн яхаад хүлээцтэй. Ханд энэ Европын зам гэж ерөөсөө нэг хоёр урсгалтай. Одоо маний энэ байгаа газрыг тэ тийм түгжрээ мөгжрээ нэг тийм аавар осол гараад ахна байхгүй. Тэгээд яг гудамжинд нь цагдаа нэг харагдахгүй замын цагдаа гэж дандаа нэг хяналтын камертай. Тэгээд ямар нэг юм болох юм бол гэдээ ирдэг нөгөөдөл нь. А тэрнээсээ шаг манайхан шиг тэгээд нэг байнгын зогсохгүй юуроосо. Энд ер нь Европ руу гарснаасаа хойш гудамжинд зогсож байгаа замын цагдаа нэг хараагүй. Яг хурдны зам ам дээр бол байдаг л та. Яг нэг хотын төв дотор бол байхгүй баг. Юу вэ?